За сайн байцгаана уу? Diamond Online Store-д нэгэн хүнээс ингээд онлайн захиалга хийгдсэн юм аа. Тэгээд бараа маань ирчихсэн. Тэгээд хүргэж өгөх гээд тэгээд захиалсан хүнээсээ зөвшөөрөл авч агаад энэ бичлэгийг оруулъя гэж бодсон юм аа. За тэгээд энэ бараан дотор онгойлгож харъя. За энд болохоор энэ хүн маань ийм зүйл манагч гэд юуныг захиалсан байгаа. Тэгээд энэ бас нэг зүйл манагч ягаан оруулахтай. За тэгээд энэ хөөрхөн байшингийн эд баялагтай ийм хөөрхөн сувнаар бас захиалсан юм аа. За бас энэ цитрийн бугуйч энийг бас захиалсан байгаа. Онлайнаар ерөнхийдөө захиалга өгсөн юм л дээ. Тэгээд бас 14 хоног хүлээж агаад авч байгаа. Энэ маань болохоор 14 ширхэгтэй 7 хүртний чулуу байгаамаа. Тэгээд за ерөнхийдөө ингээд энэ дотроос маань ийм гоё зүрхэн чакраг тэтгэсэн ийм сайхан мөнгөний бас чулууг захиалсан байгаа даа юм аа. Тэгээд одоо хүний ямиг задлаад задлах бас эвгүй. Тэгээд эзнээс нь ерөн зөвшөөрөл аваад зөвшөөрсөн үндсэн дээр ер нь бичлэгээ хийж болно гэсэн байгаа. За тэгээд бас дараагийнх нь болохоор энэ гой цамхаг захиалсан юм аа. Энийг за би за тэгээд энэ цамхаг маань болохоор 8-аас 9 см ийм гоё ногоон ийм цамхаг захиалсан юм аа. За дараагийн бас нэг за дараагийн цамхаг маань болохоор ийм шар оруулахтай энэ цамхагийг захиалсан. Тэгээ манад ер нь ирж байгаа чулуунууд маань ер нь оригинал маш гайхалтай чулуу. Энэ жоохон ингээ бараач харагдаад ах шиг юм шар оруулахтай. Нөгөө төрөөний үзүүлсэн нь болохоор ногоон байсан. Ийм гоё чулууг захиалсан. Гоё цамхаг. За дараагийнх нь болохоор сөхөд харуулъя. Энэ хөөрхөн ийм шар шугуунуудыг захиалсан байгаамаа. Авьяаслаг